За сайн өдрийн мэнд хүргэе. За, өнөөдөр бичлэгээр хэдүүлээ. Райри энэ удаа шүү дээ. Нэг ногоо юутай нэг юм байгаа. Энэ нөмрөнч баг. Энэ алтан нөмрөнч баг. Энэ хоёр л энэ нэг шар, хоёр шар, Рири. За, харцгаая. Би муу үздэг шүү. Харилтаа. Бид нар бүгд тэрээ. Би жоохон нухацтай зүг. Тэгээ л тоглож байгаа. Яах вэ гээл ганц хөшөөхөр даваад байхгүй. Энэ их юм яав. Аварт мах дахиад яатсан болов? Хүн мэтлээ. Энэ жоох зэрэг тагц. Энэ нэг юм намайг доо гэсэн шүү дээ. Юу л дагаал явах. Олоо суралцах ээжээ. Энд зэвчдэг байхгүй. Энэ тоглоомыг би яаж татсан гэвэл зүгээр Windows гараад ирсэн. Файлууд дотроос гараад ирэх нь муухай юм бол устгая, гоё юм бол татчих гэж тоглоо үзсэн чинь гайгүй аим. Тэгээ та нартай ингээд би муу бид чи тааж байгаа. Тэр энэ амарсан зүг. Яа, энэ дээр өхөн ойлгочтой байна уу? Энэ нэг өчиг нэг юм боз тэрүүгээр амжилт. Тэр нэг ийм юм авдаг юм. Юунаас вэ? Юуны махт? Авч. Үлэн цэрэт. Энэ ямар үдц. Сэн үү? Бодоод исэн чинь би яагаад юу хэлсэн бэ гэвэл би Grimix Toshik үзсэн болохоор тэгж байгаа юм хийхийг хүсдэг. Зүгээр алчуу. Зоолгүй нь алдсан дээр шүү дээ. Тэр шүү дээ. Яа, тэнд нэг аймар би ямар зэм бич. Дахин нэг амлах. Тэгээ нэг энийг зүгээр ингэж л эм шажгац. Яг нинжа харах. What the fuck? Би бас эмэгтэйг нь би яаж үзэх хэрэгтэй гэвэл энэ жоохон богино байж юм бэ. Тэгээд дахин нэг амлаад тэр чинь яагаад байсан шүү дээ. Тэгээд ингээд хурдхан яваад энэ юмсан зөө. Энэ хоёр одоо намайг шаана. Ямар хөөр цавцсан тий. Одоо намайг шаалаа юу? Тэр намайг хэд гэж боддог. Энийг хормон нэг зэрэгтэй гэж бодож байна. Битгий гоёртөө ах нь 100 настай штэ мэдүү. Зашаас нэг бардахгүй юу? Би жоохон бардаад юм. Хүмүүс ингэ бардаад байдаг. Тэгэхээр би бардаж болдгоо юм гэж аймар. Яа, энэ мөн шиг би sub like хоёроо дарахгүй бол таны гэрийн хаалга чинь болоо болно. Би тэгээ хоолой ийм хийгүү хоёрыг авч болох. Нэг хахад болоо штэ. Болоо штэ. Ямар үдцэн тий. Энэ минь одоо яаж гээд байгаа юм. За, өнөөдөр бичлэгээ дуусгая. Like, sub дарахгүй бол гэрийн хаалгыг тогшино. Хэдүүлээ 100к sub хүрцгээе гэж хэлье. Баяртай. Good job. Сайхан амраарай.